Шокогийн сохор болцоо. Залуухан шинхэ нарийн бамнууд их цасгүй юм а. Уран савсан халуун амьдрал аз жаргалтай гэрлэлтээс илүү хэрэг үү? Тэр нууц шүү дээ. Ганц би амьдрал л сайхан байх. Гэхдээ дараа нь харамсан да. Тэнд төмшгүй. Чи ямар шалтак тоочх гэв? Өдийн насан дээр нөхөр хүүхдээ болчих ёстой ш. Би хараа. Шоко яа юунд хоцсон бэ? Шоуны суглаа хожчихлаа. Моорн белонууд. Бидний шоуган ярьж байгаа шин мюзикл. Хөөх, хөгжилтэй байхдаа хинтэй хамт явах юм? Мэдээж ганцаараа. Мэдээж ганцаараа гинэ. Шоко, энэ чинь асуудал штэ. Гэрлэггүй байсаар нас чинь явчихлаа. Мэр, явж нэ залуутай талц. Нэр нь цагирган бов. Манай хөрши хүү байгаа юм. NYB-г онц дүнтэй төгссөн хүндэд төгсөгч. Мацагийн гишүүн тэнд зөвхөн суутнуудыг л авдаг. Джонни Бидоо, Джонни Бидооны хамгийн залуухан Зэгрэл. Жилд бараг $100 олдог байха. Ямар их мөнгө вэ? Тэр юу ч биш. Төгс бийтэй. Оохоо, тан нуусос. Мөн эрдэмтэн зураач мастер тоогоч. Шоко, би чамаг өөрө танилцуулаад өгье. Би лав гэрэлнэ. Нэг уулзаад үзье. Хөө, сонсон юм. Тооцоогоо яаж авах вэ? Би явлаа. Какао, какао. Хин бэ? Хадагтай доона чамаг ийм амттай гэж хэлээгүй дээ. Миний нэрийг... Үгүй. Зөв үү? Энэ нарийн боовнуудын яриад байдаг тэр залуу. Төгс бэйжэл. Би бай. Тагэргэм. Ямар хачин залуу вэ? Мэдрэл муу. Ийм хурдан буцаад ирсэн Шоко. Бид хоёртаа хамт илүү цагаар ажиллах уу? Уурам бялууны үзэгч тэн сэтгэл тийм сайн биш байгаа гэсэн. Бид хоёртаа хамт үлдэх. Одоо энэ чиний дээр. Энэ бүрч нухай. Цагирган баба, эндээс явцгаая. Тэглэггүй яах вэ? Эвгэн сөхөгддөг машинаар надтай хамт явах ямар байна? Зүгээр л юм. Суудлын тухлын сайн чанарын арьс. Өсгөгч цөөн тугаар гарсан цаг. Өвчин болохоор энэ чимээг би мэднэ. Миний какао өссөн бололтой. Хөрөгчөнд үлдсэн хоол байгаа. Мөгөө талах юм. Ий чамайг 5 удаа газар руу аваад яв. Хөөх. Гайхалтай газар байна. Анзаарсан бол ашгүй дээ. Захиалга өгөх гэж саргарын болд гээ. Тийм ээ. Урчлага $1,000? Мөгөө үгүй. Миний захиалгнууд цэсэнд байхгүй. Ээ бүгдийг зогцоолно. Энд хийхэн намайг танд. Юу байцаарай. Юу гэнэ? Стефан Абдгавья. Ирхмэ. Энэ юу вэ? Тийм ээ. Тийм. Төгс болгосон хоол. Их гоё байгаа үз. Органик хамт цаанаал өөр байдаг юм уу? Аа, тийм ээ. Хамттай юм шиг байна. Үндсэн хоол нь хэзээ ирэх юм? Стейк. Үгүй. Үгүй. Чи зүгээр биз? Мах хэдвэл нарийн бов муухай болдгийг мэддэг юм уу? Тэгээд чи жарсан мах үхлийн аюултай химийн бодисоор дүүрэн. Мах хэдвэл чи өөрийгөө хорлож байна гэсэн үг. Дотроо махта нарийн бов үнэхээр өргөлдөлттэй. Багийн газар яагаад ийм юм яриад байгаа юм бэ? Юу яриад байна? Сони юм бэ? Өөртөө чадхаа болчихлоо шүү дээ. Өөрийгөө их ухаантай гэж боддөг юм байх та. Ямар мангар амтан бэ? Ахиж хизээч уулзахгүй. Бас юу вэ? Хин бэ? Сайн уу талах юм минь. Энэ чинь гадаа байна. Өглөөний минь. Юу? Яагаад манай тэрсэн юм бэ? Аюула дасглаа хийх хэрэгтэй шүү дээ. Алив, явцгаа. Намаа хааш нь авч яваад байгаа юм бэ? Гүйвэл бодисын солилцоо чинь сайжирна. Бас сэргийг байх сайхан арга. 10 хоног юм миний хугацаа дуусчихсан юм шиг санагдчихэв. Ингээд залхуураад байх юм бол миний тооцоосноор 27 хоногийн дараа хугацаа чинь дуусна. 27 хоног. Нэрээ баймаар байвал гүйж эхэл дээ. Чи. Үйсний дараа сайн шингэн юм уух хэрэгтэй. Та хоёр цахилах өгөхөд биш нөө. Нэмэлт мөстэй. Мөстэй американо. Үгүй. Бас яав та. Кофеин. Кофеин гол орсноудаас болж өдөр тутамдаа авах ёстой. Д витамин төмөрөө авч чадахгүй. Шинэхэн шахсан байцааны шүүснэс хоёрын. За. Цагирган баава, би кофе уумаар байна. Миний өмнөөс захиалаад өч болохгүй. Хөө. И анхудаа зөөлөн талханд байцааны жуус захиалж өгч байна. Ер нь бол би сонгоны жуус, цагаан гатаа жуус, мөн арафрутын жуус захиалдаг байсан. Зөвхөн чамд зориулж шинэхэн шахсан байцааны жуусыг хадгалсан юм. Энийг овол ахиж хийжээч мөстөө махачина энэ төр уух хэрэггүй болно. Төлөө. Хөө. Ямд байцааны жуус авчирлаа.
намайг тайвар хот өгөөчтэй. Талхан миний спорт машин хурдан гэдгийг мэднэ үү зтэй. Үгүй, надад хамаагүй. Шоко, уу ягаад ажлын цагаар унтаад байгаа юм бэ? Оо, зөөдөлж байсан байна. Сайн уу талхан минь, ийм их уурахтай цагирхан боогийг хараагүй үү зтэй. Манай сургуулийн дүнгийн хуулга семестр болгон дандаа онц. Миний альбом өрөө харда хансаг байгаа үз. Би залуудаа. Яадаг тэнийг вэ? Цагирхан баава, өөрийгөө хингэж бодоод байгаа юм бэ? Ажил тавихад битгий хүн рүү зурус бичээд вэ? Ахиж битгий залгаарай. Гэхдээ миний буруу байжээ. Ахиад ганцхан боломж олгож чамаасгүй чи. Яаж хүрээд ирвэ? Чамд зориулж онцгой юм бэлдсэн. Рейдвигийн эхний игнэнээс албан газрын хий үзэгдлийг үзнэ. Юусэг галд дуртай юу? Би хэзээч чамтай явахгүй. Юу? Энэ тасбарыг арай хийж олж авсан шттэ. Чи Рейдвид их дуртай үздэ. Хойч вэ? Хойч вэ сүүлийн удаа боломж олгож. Яагаад үзэгчэд байхгүй байгаа юм бэ? Чи айндаа харна. Одоо эхлэх гэж байна. Өнөөдөр ахад хичээж ажиллалаа. Миний хүсэл бол ганц би зөөлөн талхны сайхан амьдралаар амьдрах. Миний хадгалсан ганц хүний аялал ямар хөвжөлтэй байх вэл? Албан газрын хий үзэгдэл мөн үү? Үргэлжлүүлээд үз. Талхах минь хаач гэж байгаа юм бэ? Оо, цагирган бав. Чи ганцаараа хоолдож, ганцаараа кино үзэж, ганцаараа аялалд явах юм? Ингэж яаж жаргалтай амьдрах юм бэ? Ахиж хизээч ганцаараа байх шаардлагагүй. Чамд би байна. Баян царайлаг бас чиний. Намайг талхны мухлаг хотын хамгийн жаргалтай цагирган баа болгоч. Оо, цагирган баа минь. Ах танилцсан цагаас хойш л би чамайг хайрласан. Оо, шок юм. Цагирган баа минь. Браво! Браво! Хаков минь ямар байна? Ирээдүг хамт болоход бэлэн үү? Анх танилцсан цагаас хойш би чамайг хайрласан. Намайг аз жаргалтай. Тэвчээр минь алдарлаа. Өөрийгөө хингэж батсан юм болоо. Какао кой, какао хүлээж бай. Шоко гэж, какао биш, шоко. Какао, битгий явач. Би чамд хитрхий гангатна гэж бодоод айгаад байгаа юм уу? Үгүй. Би махийн хизэж дасгал хийхгүй. Бас өдөр болгон кофе уух болно. Үгүй. Амдэрлаас битгий ийм амархан бууж өг. Би бууж өгөөгүй. Чи яагаад өөрийгөө бусдаас илүү гэж бодод юм бэ? Шоко, юу хийж байгаа? Су, юу өмсчихсэн юм бэ? Аа? Цагирхан баба, намайг очоо. Эртхэн хэлэхээс тавиас юм. Үнэн дээр би сүртэй уулздаг юм л та. Одоо чи намайг тавиарх нь үстэй. Наад чи нөхөр болж чадна гэж юу? Какао, яагаад чи хөгцөрч гээ юу? Чам шиг сайхан бүсгүй, над шиг баян, царайлаг, ухаалаг залуутай насан туршдаа амьдрал. Аш хүнийг асуудал туслаа. Би зогцолж халаа. Хамаг уужлаарай Шоко. Би чамайг тэгж боддог гэж үнэхээр бодсонгүй. Их хэцүү байсан байх та. Үгүй шүү, үгүй. Тийм биш ээ. Би зүгээр л би ч гэсэн чамтай ажиллахын боддог. Гэхдээ байна. Яг одоо би ажиллаа л бодно гэж амласан. Хизээний өдөр мундаг үсчин болоод би Их хэд тэнийг цагирхан бав. Одоо бас сүв. Өнөөдөр бүгд намайг яагаад тухав бэ?